Таны ихэл өнөмшл хэр зэрэг нухацтай сервасны бэ? Оо би пастор болохгүй юм чинь. Би тогтмол сүмд явахгүй юм чинь, тийм ээ? Юу гэдэг юм? Би тогтмол библийг уншдаггүй юм чинь. За за ер нь ингэсэгэл байж яхад болно байлгүй дээ. Тэгвэл би дахиад таны ихэл өнөмшл хэр зэрэг нухацтай сервасны бэ? Монголчууд бидний нэг зарим нэг зүйлсийг бид нэг хоёрын хооронд нэг хийдэг тийм хүмүүс байдаг тийм. Монголчлдог, аргын нэвийг олоо яваад байдаг. Ийм битгий байгаасаа. Миний хувьд энэ ихтгэл өмнөшлийг амьдралаараа би тэргээд явж байхдаа үхийн хөтлөө бурхны өмнө би ямар байх хүсдэг вэ гэвэл энэ ихтгэл өмнөшл яг цэвэр тунгалгаараа монголчууд бидэнд аагаасаа яа хүртэл маш тодорхой үнэн зөв бодтой амьд байгаасаа надаар дуусгаж надаас хойш энэ ихтгэл өмнөшл үргэлжлээсэ гэж би чин сэтгэлээсээ хүссэн би залбирдаг. Түүнээс зүгээр нэг хэлбэр төдий. Монголчууд бидний нөгөө юмыг аргалдаг, хоёрын хооронд хийдэг, нэг хэсэг явж байгаа тойлбаргүй байдаг. Тийм битгий байгсан. Үнэхээр та Христ итгэж байгаа бол итгэсэн шиг итгээсэй. Үнэхээр жинхэнэ утга учирыг таньж мэдээсэй. Хэрвээ танд ямар нэгэн эргэлзэх зүйлсүүд байгаа бол ирээд асуугаасай. Ярилцаасай. Хувираа Библийг уншиж судлаж үзээсэй. Тэ мэ? Бурхны талаар та Бурханаас асуугаасай. Яг энэ нь ямар учиртай юм бэ?